За, би ч юм буузаа хийчихсэн, ууцаа чамчихсан, гэрээ цэвэрлсэн, дээлээ сонгоцсон. За, ингээд баг цагаан сарын ажил болж байгаа тий. Бэлгээ яана. Миний энэ жилийн цагаан сарын бэлгийн сонголт Ургаана. Яагаад Ургааныг сонгосон бэ гэхээр маш олон багцуудыг гаргасан. Тэд нар нь яг бүх насныханд зориулагдсан маш эко, органик байсан болохоор Ургаанаг сонгочхоод сууж байна. Тэгээ хэдүүлээ unboxing хийж үзье. За, хамгийн эхний багц бол ийм гоё тансаг чамин баглаа бодолтой Урганагийн үс эрчимтэй ургуулах сет бүтээгдэхүүний багц байна. За, энийг бол тэ ямар ч эмэгтэйд өгсөн бол сэтгэл ханамж 100% байхаар багц шүү. Би та нарт бүр миний яг highlight гоё бүтээгдэхүүнүүдийг яг танилцуулаа танилцуулаа явуучих. Аа, энэ бол би яг хүүхдүүд зориулж авсан багц маань. Монгол хүүхдийн шүдний анатомийн бүтцэд зориулан бүтээсэн ийм шүдний сойдтой, бүр хамгийн гайхалтай нь яасан гэж арт штэ, манайхаа арттай шүдний оотой. Арттай бол шүдэнд сайн байх, бас гоё амттай байж магадгүй. Зя. Вау, яг арт амт гэж. Бүр үнэхээр гоё амттай юм байна. Амт нь угаасаа дог юм чинь хүүхдүүд айгуу дуртай хах. Тэгээд эмэгт хүүхдүүд дүү нартаа би ийм гоё багцыг сонгочод байж байгаа. Та нарыг ч гэсэн бас сонирхоод үзээрэй. За, дараагийнх болохоор оо, энэ бол манай гэр бүлийн байнгын хэрэглээ Урганагийн аяг угаагч шингэн байна. Энэ бүр энэ бол нөгөө гар огт хуурай шуулахгүй, тэгээд бол аяг тавгийг угаахад бол маш урамтай байдаг бүтээгдэхүүн. Энийг бол ээжтэй бэлгэхэд бол тэгээд супер сонголт. За, дараагийн бүтээгдэхүүн болохоор энэ бүр айгүй хөөрхөн юм баглаа бодолтой октод гэдэг багц, охид багц. Тэгээд энийг хардаа, айгүй гой зөөлөн гарын тос идэх штэ тий. Урганагийн нохон хошуутай гарын тос, бас нөгөө идэж болдог уруул өнгөлөгч. Энийг баг өлсгөөрөө идсэн ч зүгээр тий. Тэгээд энийг бол би байнга хэрэглэдэг. За, ингээд энэ багцд маань өөр ханиа томунаас сэргийлэх гавар. Энэ одоо яг тий цагаан сараар чи айгүйх айл хийсч явдаг шүү дээ тий. Тэгээ бас гавраа түрхчээд явж ивэл зүгээр. Хүндэт бэр багц. За, тэгэхээр маав ээжүүд бас анхаарлаа хандуулаарай. Тэгээд бас хүндэт бэрүүдтэй ийм багцыг авч бэлгэлвэл зүгээр. Энд юу юу байна вэ гэхээр энэ нартаа Урганагийн биеийн тос, нэрс жимстэй биеийн тос байна. Аа энэ болохоор эмийн багваахаа тай мицеллэр ус байгаа юм байна. Нүүр цэвэрлэх мицеллэр ус. Тэгээд гуйжуулагчтай бие шингэн сав. За, дараагийн нэг гайхалтай бүтээгдэхүүн болохоор Центран нартаа ингэний сүйтэй болно. Адууны экстэй нүүрний маск. Адууны экстэй гэж би бүр өмнө нь огт сонсож байгааг байхгүй юу. Тэгэхээр адууны экстэй маск бол арсыг залуужуулж нөхөн төжүүлэх үйлчилгээтэй байдаг юм байна. Тэгээд энийг яг өнөө орой тавьж үзээд би сэтгэлээ та гинтэй хуваалцсанаа. Би эх орныхоо эрүүл органик Ургана брендийг сонгож байна. Харин та бүхэн ч гэсэн бас эрүүл органик бэлгээр хайртай дотны хүмүүсээ баярлуулаасай гэж уриалж байна. Баярлалаа.